тэгш боломжиг түгээгч Ондо. Хаадын хаан үзүүлж байна. Тайландын олон улсын кинонаадмын шилдэг кино. Америк нэгдсэн улс Palm Springs кинонаадмын шилдэг зураглаач. Улаанбаатар олон улсын кинонаадмын шилдэг продюсер. Польш, Варшавын кинонаадмын үзэгчдийн таашаалд нийцсэн кино. Эстон, Таллини хар шин кинонаадмын фестивалийн шилдэг кино. Канад, Монтрелийн кинонаадмын шилдэг найруулагч. Египт, Арт Юнайтс кинонаадмын шилдэг кино. 2 дугаар сарын 24-нөөс бүх кино театруудаар. Трио Монголд.